Ашгүй төрийн өмчит компаниудыг 2022 онд зэрэгцэлнэ гэж мэдгдсэн. Тэгвэл Эрдэнэс 5-7 хувьцаат компани хууль зөрчиж 1:80 төгрөгийн үнийн дүндээ тендерийг Эрдэнэс 5-7 хувьцаат компани тендерт оролцох ерөнхий нөхцөлийг хангаагүй. Sinosteel Equipment and Engineering Group буюу Бүгд Найрамдах Хятад улсын төрийн өмчийн компанид болгожээ. За өнөөдрөөс тус компани тендерт орохдоо тендерийн ерөнхий нөхцөл хангаагүй хууль бусаар ялалт байгуулсан баримтуудыг хэвлэлүүд дэлгэж эхэллээ. Тодруулж хэлбэл 2020 оны 1-р сарын 24-ний өдөр зарласан жилд 30 сая тонн нүүрс баяжуулах хүчин чадал бүхий Эрдэнэс 5-7 хувьцаат компани нүүрс баяжуулах үйлдвэрийн олон улсын шаардлагад нийцсэн техник эдийн засгийн үндэслэлийг боловсруулах зөвлөх үйлчилгээ үзүүлэх тендерт China Metallurgical Energy компани шалгарчээ. Гэтэл тус компани толгой компани болох Sinosteel Equipment and Engineering Group-ийг дахин Эрдэнэс 5-7 хувьцаат компани энэ оны 8-р сард зарласан нүүрс баяжуулах үйлдвэрийн дүрэн барилгын зураг төсөв боловсруулах барилга угсралтын ажил гүйцэтгэх тендерт шалгаруулсан байна. Хууль зөрчсөн гол асуудал нь дээрх хоёр компани нэг компаниум охин компанийн техник эдийн засгийн үндэслэл боловсруулах тендерт ялч үүсгэн байгуулагч групп нь барилга угсрах эцсийн тендерийг нь Эрдэнэс 5-7 хувьцаат компаниас авсан нь хууль зөрчсөн үйлдэл болж асуудал дагуулж эхлэж байна. Нэгдмэл сонирхолтой бол тендерт оролцох эрхгүй хуулиар зохицуулсан байна. Жишээ нь тендерт оролцогчдод өгөх зааварчилгааны 4/5-т тендерт оролцогч нь бараа ажил үйлчилгээний зураг төсөл, техникийн тодорхойлолт болон бусад баримт бичгийг бэлтгэсэн үгээр бол гэрээний хэрэгжилтийг хянах зөвлөх үйлчилгээ үзүүлэхээр нэр нь дэвшигдсэн этгээдтэй нэгдмэл сонирхолтой гэж үзнэ гэжээ. Энэхүү Эрдэнэс 5-7 хувьцаат компани төрийн өмнөөс тендер зарлаж байгаа мөртлөө охин компаниар нь техник эдийн засгийн үндэслэлийг хийлгэж, толгой компаниар нь барилга угсралтын ажлыг хууль зөрчиж хийлгэснү гэсэн асуулт гарч ирж байна. Хууль зөрчиж Бүгд Найрамдах Хятад Ард Улсын компанид давуу эрх олгосон асуудлыг шалгах шаардлага тулгараад байгаа маа. Үүнд улсын хурлын гишүүд дараах байр суурийг илэрхийлж байна. Тендерийн тухай хуулийг зарлж сонгож шалгах. Өөрийнхөө охин компани тендер олгосон байхгүй юм. Би бол яг энэ дээр бол сайн нэрээ сайн мэдээлэл авах. Үнэхээр тийм байгаа бол хууль гэнэлтийн байгуулах шалгах хэрэгтэй. Ер нь бол Эрдэнэс 5-7 дор бол маш их асуудлууд байгаа. Гараад байгаа зөрчлийн асуудал нэг талдаг менежмент сул дорой байна. А тэр юутай холбоотой хууль эрх зүйн орчин бол энэ чи одоо бидний одоогийн төрийн бол орон нутгийн өмчийн тухай хууль чинь одоо ингээм үндсэндээ 25 жил явж штэ. Тэгэхээр энэ чи хоцрогдсон байхгүй да. Үнэхээр зохицуулж чадахгүй. Гурав дахь бас авилга их байна. Авилгын одоо авилгатай тэмцэх газраас гаргасан мэдээгээр бол одоо авилгын хор хөрөлд учруулж байгаа хор хөрөлийг аваад үзэхэд бол энэ 10/80-аас манай улсын төсөвтэй нэлээд хэмжээтэй тэнцвүү хэмжээний хор хөрөл учирсан гэдээ өнгөрсөн жил шил мэдгэжсэн шүү дээ. Тэгээ энэ чинь гол хэсэг нь хаана байна вэ гэхээр энэ төрийн өмчит компаниуд дээр за мөн одоо тодорхой хэмжээгээр орон нутгийн өмчит компаниуд дээр байж. Төрийн өмчит компаниудыг цэгцлэх үйл ажиллагааг нь сайжруулах асуудлыг засгийн газар ярьж байгаа энэ үед зарим төрийн өмчит компани давуу байдлаа ашиглан хууль зөрчиж байгаа асуудлыг анхааралтай авах шаардлага тулгарч байна. Нэгэнт хууль зөрчиж Бүгд Найрамдах Хятад Ард Улсын компанид давуу эрх олгосон бол тендерийг хүчингүүд тооцох бүрэн үндэслэл бий. Үүсэж байгаа асуудал дээр Эрдэнэс 5-7 компани захирал Ганхуйг асуудлыг тодруулж байна гэх байр суурийг өөрийн цахим хуудасаараа дамжуулан илэрхийлж байна. Хууль зөрчсөн асуудлыг Эрдэнэс 5-7 компани захирал мэдээгүй байх бол өмчгүй учраас энэ асуудал дээр ямар зохицуулт хийх вэ гэдг нь нийтийн дунд хүлээлт дагуулж эхэллээ. Хэл хаагдхаар